Самцхан хэрхэн үзэгчтэй өнөөдрийн дугаарт маань Монгол Улсын соёлын гавь цэцгэлтэн багш яруу найрагч Л.Нямаа мөн номын жор одоо цувралуудын үүсгэн байгуулах санаачлагч Ножо Паблишингийн санаачлагч захирал Бачолооны базар сарнаар одоо өргөдөн манай студид хүрэлцэн ирээд байна. За та бүхэндээ урилгын хүлээ авч хүрэлцээрсэнд гүнээ талархал илэрхийлье. За одоо энэ том хүмүүст оолдсон одоо би бас жоохон тийм бяцхан сандралтай эхлэх гээд байна. Тэгээд үзэгчдээсээ хүлцэлд өчье. Маш сайхан одоо яриа өрнөх байх гэж одоо хэрэндээ одоо миний бис ихчээж байна. За өнөөдрийн дугаартаас онцлон урилгын учир гэвэл юуны төрөнд бол Л.Нямаа зохиолч юм аа 2006 онд ах гаргажсэн Ам дотдтой хөөрөлдөх алтан хором гэдэг энэ номыг базар сүрэн эрхлэгч маань тий номын жор цувралхаа 3-р юм цуврал болгон гаргасан нэг юм сайхан уучрал тохиолтой. Нөгөө талаас бас тусаар тогтнолын баяраа тохиолдуулж үнэхээр одоо ном зохиол гэдэг бол тий Монгол улсын монголчуудын бас юм оюун санааны тусаар тогтнол дархлаа юм а гэдэг үгнээс та бүхэндээ хөөрөлдөж уурж байгаа юм а. Тэг маш их баяртай дахин илэрхийлмээр байна тий. Тэг өнөөдрийн үед болохоор би таниас ярилцлагуудыг бас интернетээс болон номоос уншиж нилээдгүй танилцсан. Тэгээд тэнд бас яригдсан ярианууд энд бас нэвтрүүлэгт маань өрнөөсэй гэж ингэж хүсэж байна. Анх одоо гаадам багшийн одоо шав болсон түүхээсээ мөн одоо цэдэнд орж зохиолчтой багш одоо болцсон тэр түүхээсээ үзэгчт маань ярьж өгөөч. За энэ агуулсайхан телевизийн эфистрал гэдэг бол миний хувьд бол хад завшаан бөгөөд амьдралдаа тохиолсон сайхан зүйл гэж бодож байна. Миний багш нар бол одоо гайхамшигтай багш нар байсан та. Тэгтээ энд бас нэг гайхамшигтай үг хэлье. Хиний Магтма Гандийн миний амьдрал гэдэг ном дотор жинхэнэ багш нас мөнхсөн хойноос гисэн шавнырийнхан гараас хөтлөж явдаг гэж хэлсүү байдیں۔ Тэгтээ миний гараас одоо Сэндийн дамжин сүрэн Санж Мэтрийн гаадам Жамшлийн Бадраа Мичгийн сэтэнд орж олон багш нар миний гараас одоо ч гэсэн хөтлөж явж байгаа гэж одоо ойлгодог учраас энэ номыг одоо багш нарынхаа надад ярьсан миний хойш үе миний ард түм мартаж болохгүй хүсийг тухайн үед тэмдэглэж авсан тэмдэглэлийн одоо шүүж ийм ном гаргасан юм аа. Энэ ном бол миний одоо багш нар найз нөхөд Монголын алдартай зохиолчдын хойш үедээ загсан захиас гэж ойлгож болно. Энэ бол үнэхээр үнсэнтэй. Ер нь одоо соёл ертөнцид ухаантай хүний хэлсэн нэг үг одоо мөнгө орчдөг өгөөд мөнгө төр ард түмдээ гэрэлгээ болж явдаг гэдгийг бол одоо ойлгож энэ номыг төөрсөн юм аа. За миний гаа багш бол намайг 5 жил хөтлөж утас суулын агуух ертөнцөөр хөтлсөн. Нэг гараас мань гаа багш нөгөө гараас мань Мичгийн сэтэнд орж багц хоёр хөтлөж утас суулын адармаа тэрний гайхамшигтай гавьяатын ертөнц рүү хөтлөж оруулсан. За тэр хөтлөж оруулснаас хойш одоо 50 гаруй жил болж байна да. Та Монгол Улсын сургуулийг төсөөд яг одоо хөдөө хинтээд очиж багшилсан байгаа тий. Тэгээд ер нь бол 40 жилийн миний хувьд одоо ойлгосноор багшилж өнгөрөөсөн гэж байна. Хинтээд 1970 онд багш одоо багш болж очисон. Тэнд 35 жил багшилсан. 35 жил багшигээр 2005 онд тэтгэвртэй гараад энэ манай нутгийн хүүн ямаа сурч захирал өрч бас сургуультай тийм өөрийнхөө сургуульд ирж багшилгээд энд 15 жил багшлаад одоо Монголын агуу ухаанд үр сатын өмнө 50 жил зогслоо. Тэгээд энэ бол миний амьдрал тохиолдсон хамгийн бахархалтай өгөөд сайхан үе гэж бодож байна. Таны ярилцлагуудыг уншиж байхад таны бага насны тухай дурсамж их сайхан санагдсан. Тэгээд тэнд бол дотроос нь ингээд яг өөртөө шигшиж үлдэмээр сайхан үгстэй санаа зөндөөсөн. Тэгээд тэнд нэг та багтаа аваасан өнчрөөд ээж ихч дүүтэйгээ үлдсэн. Тэгээд нутгийнхан ер нь тухайн одоо нутгийнхаа хүүхдүүдэд хүн болгохдаг байсан. Мөн одоо ухаантаас ухаан цоглуулд мөн одоо нөгөө мөринт морио алдчихад гэдэг энэ сайхан сайхан түүхүүдийг таны дээр ялцлахаас уншсан учраас таныг бага насныхаа тэр тухай бас дурсаасаа гэжсэн гэж хэлдэг. Юу нэ хний ч бага насны түүх бол давтагшгүй сайхан түүх байдаг. Тэгэхээр нутгийн ард түмэн бүдэг бол одоо төрсөн хүүгээ хүн болгохын төлөө
сайн хүн болохын төлөө, эрдэмтэй хүн болохын төлөө бүгдээрээ анхаардаг тийм сайхан цаг байсан. Алдаа дутлын хийж өгдөг, дахин алдвал алгаддаг, дахин алдахгүй төлөө гараас нь хөтлөж явдаг тийм сайхан одоо Хөнтэй аймгийн Бачрын сүмэн гурван харуул гэж агуу сайхан нутагт өссөн. Тэр бол ухаантай арга түмнийхээ гар дээр өссөн гэж хэлж болно доо. Тэр хүмүүс бол миний намайг одоо амьдралын их талад одоо живхгүй явах тийм ухааныг тэд мань хайрлсан. Та бас яг нэг ээж хаа тухай бас танилцуулж дурсаж болох уу? Та бас ээж мань бол тэр чинь ухааны талаас ингээд. Малчин. Гэтэл миний ээжэд одоо бус хүний ээжэд байдаг бас нэг онцлог чанар. Миний ээж бол маш сайхан дуулдаг. Монгол ардын дуу дуулдаг. Бурят ардын дуу дуулдаг. Тим дуучин хүн байсан. Тэгээд хоёлаа өвлийн шүнэнгээд гэртээ хоолоо ичгээд үлгэр ярих юм уу дуу дуулж өгдөг байсан. Тэр дуу нь бол намайг энэ хэрэгтэй явах замын юм хэрэгэлцүүлсэн гэж боддгий. Ер нь энэ засвааны ашиглаад хэлэхэд харь ертөнциос ирж байгаа гаж долгионыг сайхан дуу бол авардаг шүү дээ. Энэ дээр ухаан дээр шил балхаж байгаа сайхан дуунууд бол энэ дээр одоо гаж долгион хагаад авингалж байгаа. Манай Монголын ард түмэн уртын дуулна гэдэг чинь уртын дуу бол одоо энэ дээд ертөнцийн ариун үеийн томлог байдлыг хамгаалдаг сайхан зүйл. Ер нь долгио ялгардаг. Харин ертөнцийн долгио одоо бороо шиг суул байдаг ертөнцид бид амьдарч байна. Тэгээд тэр харин ертөнциос ямар долгио ирэх тэнд ямар ертөнцийн байгаа өнөөдөр хүн төрлөختөө мдээгүй байна л да. Тийм учраас бид сайхан дуу дуулж сайхан юм ярьж байна гэдэг бол их ордны хон тэнгэрийг ариусгаж хамгаалж байгаа явдал гэж ойлгож болно. Тийм. Шипэн бол Оросын эрдэмтэн нэг шин номл байдгийг. За. Юу хөтэ тэр 1917 онд октябрь сарын гомсгодоос өмнө Орос өмнө алдарсны шишний 7000 сүм байсан юм аа. Тэр 7000 сүмийг нэг цаг нэг минутанд дуугархад харь эрдэнцөөс ирэх долгионыг хаадаг байсан юм аа гэж хэлсэн тийм онл байдаг. Тэгэхээр тэр харь эрдэнцийн долгионыг хаад чадах чадваргүй болсноос болоод харь эрдэнцийн долгион гэнэ хүний өөрөг тархины хоосон зайг эзэлдэг. Тэгээд сүүлийн 50 жилд хүндрэлтэн зүвдэн дормгүй явдлыг хийдэг болсон гэдэг тийм онл гарна. Тэр дэлхийд их анхаарал татчихсан л та. Тэгэхээр бид нар бол уран зохиол, уртын дуу, сайхан сэтгэл энэ бүхнийг одоо хамгаалагч гэж ойлгох хэрэгтэй. Тэгж хүндэтгэж хайрлаж явах ёстой гэдгийг бас хэлье. Жаахан тийм энэ ертөнцийн гайхамшигт явдлуудыг сонирхдаг хүний хувьд бол тэгж арга түмэндээ хэлмээр байна. А таны одоо нэг багшаасан үеийн одоо яриалаа тэр үеийн дурсамжлаа орвол та одоо Монголын одоо нэлээд одоо хурц тод яруу найрагч галсан сэхийг та яг өөрөө нээж авиасыг нь хөгжүүлсэн сайхан түүхийг уншсан тий. Та тэр талаараа бас үзэгчдэд бас ярьж өгөөч. За ер нь миний багш болсны зорилго бол Монголд яруу найрагын авиастай хүүхдийг төрүүлж тэднийг нэг дэлхийн энтэй болох юмсан гэж боддог. Миний туйлын зорилго. Ерөөсөө монголчууд өөрснөө эртний баатарлаг туйлтай, агуу уртын дуутай, ардын сайхан дуутай ер нь монголчууд бол оюун ухаан сэтгэл зүрхний өндөр уурсалтай ард түмэн. Тэгээ 21-р 20-р зуун 21-р зуун бол хүн төрөлхтөнд тийм нэг талдаа тан агш нөгөө талдаа хэцүү ертөнцийг авчирч байхын цаг дур монголчууд ухаантай, уянгалаг, тэгсэн мөрцөө хэлсүү байж үз энэ ертөнцийг зөв туулна л да. Тэгэхээр би галсан сүх бол 4-р ангид байхад би таньсан. Гэт амраад ирсэн хүүхдүүдээс аль ном уншсан хүүхэд бос гэдэл. Тэгэхэд тэр ард нэг хүү байжсэн, тэр болсон галсан сүх байсан. Ямар ном уншсан гэсэн зүрхний хилэнгээд нөгөө пүрв ахын ийм зузаан гормон байгаа шүү. Уншсан гэдэг юу ойлгосон гэдэг гэсэн чинь айгүй нарийн юм ярихгүй. Тэгэл би таньсан. Тэгээд жоохон тийм хил муутай хүүхэд байсан. Тэгээд пүрв дурсгаан бурхад ба хүмүүс гэж хөрөн гавцтай номыг ингэхэд
өдөр бүр ингээ хувааж өгөөд сэжлүүлсэн. Дөрөв мөрөөр сэжлүүлээд нэг жил гарын сэжлүүлдэг хилэн засарч байгаа шүү. Тэгээ уншуулаад сэжлүүлээд сэжлүүлээд. Тэгээ сэжлснээр яасан бэ гэхдээ хилэн сайхан болсон. Сэжлэх хөн хөгдсөн. Одоо 9 дугаар ингээ 10 дугаар ингээд байхдаа надаас илүү орс хилтэй болсон. Тэгэхээр хүний сэжлэх гэдэг бол анхдагч агуу том авьяас шатуур байхгүй. Хонда монголчууд сэжлэх хоогоор ямар авьяастай одоо манай хатан баатрийн хүүхдүүд харуулад байна шүү дээ. Энэ бол гоц авьяас. Энийг цааш нь хөгжүүлэх ёстой гэж боддیں۔ Тэгээ гадсан зүгтээ одоо сайхан яруу найрагч болоод одоо монголын утгасоол яруу найрагийн тэнгэрт бас од болж явна. Миний тим олон шавнер бий дээ юм. Юу нэг одоо хүний авьяас хинээд гэдэг бол бурхны зарилэг. А та бас нэг нөгөө авьяастай хүүхдийг хөгжүүлэх онол гэд нэг гадаад эрдэмтний бас ярианда дурдсан байсан тийм. Америкийн эрдэмтэн Гилборд гэдэг хүн авьяасыг хөгжүүлэх онол гэж онол байдгийг. За. Тэр онол бол одоо тэр хүүхдийн авьяасыг олоод тасралтгүй ажиллах. Тэгээ авьяасд нь ойлгуулах, өөрт нь ойлгуулах. Тэгээ хамт олонд ойлгуулах. Авьяастай хүүхэд юу ч тийм нэг тийм бас хүнээс өөр замтай. Өөр ааштай. За. Өөр үйлдэлтэй байдаг энэ олонх нь. Тийм учраас тэдний хүмүүст ойлгуулад тэгээ тэнд дотроос ингээд өөрийг нь зөв гаргаж ирэх явдал нь их чухал та. Тийм онол байдаг. Тэгээд ялангуяа яруу найраг авьяас гэдэг бол тэнгэрийн өгтгөн байдаг. Ховор ирдэг. Хэрвээ яруу найрагийн авьяастай хүүхдийг олохгүйгээр мөнхөөх юм бол одоо багш нар нь байдгүй юм байдгийн янжилхан бурхныг эсгээл үздэг хатуу шүүдээ ер нь хатуу. Авьяастай мөртлөө авьяасаа мэдж байгаа мөртлөө мөнхөөх юм бол бас хэцүү. Тийм одоо палтонгой хэлсэн юм да яруу найрагч хүн бол тэнг уншигчтай дамжуулж тэнгэр нартай гарч ийм аа гэж. Тийм том үйлсэл дээ. Тэгэхээр яруу найраг бол үнэхээр одоо яруу найрагч хүн бол хүн байдаг. Сопохолгой хэлсэн тоод бол тоочин болно яруу найраг уншуул хүн бол. Тэр агуу эрдэмтийн үгийг л бодоод яруу найрагийн төлөө амьдарч ёо гэдэг юм уу? Яруу найрагч хүүхдүүдийг олж илрүүлэхийн төлөө амьдралаа зориулж байгаа гэдэг юм тэгж яваа. За би танаас нэг асуучсан асуулт хаяр таны ярианаас бас ер нь юу яалаа л да олж бас ял сонслоо. А за ер нь бол нөгөө уран зохиолын дуртай одоо хүүхэд тий. За уран зохиол одоо нэг сонирхдгүй хүүхдүүд. За ялгаа нь амьдрал дээр гараад зүр нь ямар болдгийм бэ? Магадгүй яг тэр сая таны ярьсанаар яруу найрагт дуртай хүн болно гэдэг тий. Энэ бас таны хариулт дотор явж гэнэ үү гэж бодчихлаа. Та бол одоо маш олон жил насаараа багш сүнэд ийм ялгаа олж хардггүй ер нь. Одоо шанарийнхаа амьдрал дээрээс. Гэхдээ ер нь уран зохиол уншсан хүүхэд бол ухаан затарна. За. Амьдралын олон өнгийг таньдаг болно. Зовлонтой үед түүнийг даван туулах чадвартай болно. Жаргалдаа ташуурахгүй сэтгэлтэй болно. Амьдрал гэдэг чинь нэг ийм юм байл шүү. Ингэж явах ёстой юм байл шүү гэдэг нь уран зохиолоос л олно шүү дээ. Хамгийн гол нь уран зохиол гэж яриад байгаагийн учир холбогдол тэр байна. Хүн амьдрал яаж амьдрахыг уран зохиолоос олно. Амьдрал гэж юу юм бэ гэдгийг уран зохиолоос олно. Тий. Таны ингээд алчиг сайхан те үнэхээр одоо сургамжтай энэ сайхан үгийг сонсоход одоо миний үед их тийм сайхан жаргалтай мөч хормод байна. Яг түн шиг одоо та бол одоо Монголын одоо магтгүй түүхэнд одоо алчиг ингэж үнэлэгдэх энэ сайхан одоо эрдэмт дамаг болсон хүмүүсийн үгийг хөөрөлтөө нэг та өөрөө яг ингэж бичиж үлдээж чадчихэ. Энэ ном ер нь одоо 2006 онд гарсан. Тэр ам даттай хөөрөлцөн алтан хором гэдэг энэ номоо нэр нь яаж бичигдсэн бэ? Яаж энэ тэмдэглэлүүд ер нь та яаж энэ одоо яг тухайн үедээ бич тэмдэглэж авсан юм уу? Эсвэл ямар аргаар бичсэн болов? Одоо ер нь миний багш сэтэнд орж надад хэдэн зүйл загшээ. За чи ирээдүйд хүн байхын тулд яруу найрагч байхын тулд нэгдүгээр өдөр 5 шүлэг үуч. За. Хоёрдугаар 10 хуус ном унш. Гуравдугаар уулзсан хүн болгонтойгоо болгонтой ярьсан зүйлийг нь маргааш өглөө тэмдэглэж байна гэж. Тийм одоо даалгавар өгсөлтөө. Энэ бол одоо амьдралын турш биелүүлж байгаа даалгавар. Тэгээд би одоо уулзаал уулзсан хүнтэйгээ маргааш нь тийшэлүүл наа чин ирээ багштай. Тийм. Их төлбөрийн урт талаас холбоо хүртэл бид хоёр Сэтэн дамбай ирээ багш бид уур хамт явсан байхгүй. Яг тэр мөчөд тэр гудмаар явж байхдаа битэнд ярьсан яриа наач байгаа.
Энд бол хамгийн үнсэнтэй. 75 онд байна. Тий. Хамгийн үнсэнтэй нь юу вэ гэхдээ зэрэг над тийм гадаа үсгээ зурж өгтөө. За миний хүү Монголын утга соёлыг хайрлаж яваарэ. Монгол хэлээ сайн заагаарэ. Монгол хэл заах чинь үлгэр онцлог. Үлгэр онцлог тэгээд одоо Монголын ард түмний хэдэн мянган жил үтээсэн хэлний их баялагийг л хүүхдийн оюун ухаанд сутгах өхөөс л эхэлж шүү. Маш олон үйлдэл сургаарэ. Үйлдэл олон нийг мэднэ гэдэг бол оюун ухаанд их хэрэгтэй шүү. Гэж одоо загсан захаас л та. Тэгээд одоо хүртэл би ингэж боддгий. Одоо манай хүүхдүүд чинь юусо үйлдэл хэлхээ болоод байгаа шүү. Хонд онсог 100,000 онсог ном үлжийн хутгаас байхдаа гаргасан. Тэгээд өнөөдөр хэдэн хүүхэд тэр 100,000 онсогоос хэдийг нь мэдж байгаа. Ертөнцийн 3-ыг хэдийг нь мэдж байгаа. Галсан ах ертөнцийн 3-ын ботном гаргасан. Тэрнээс одоо хүүхэд хэдийг нь мэдж байгаа. Хонд модны тухай онцлог таалагдж байхад тэмээ гэж хариулдаг хүүхэд Монголд олон болсон байна. Тэгэхээр бид нэр ер нь үн сүнстэй агуулга артмныг зовж явахдаа бүтээсэн агуу зүйлийг жаргаж явахдаа мартад байна удаа гэж харамсал төрдөг байхгүй. Энэ өр хүүхдийг багаас нь онцлог мэддэг, зүйл сүмүү мэддэг, цэцэн үгээр цэцэлдэг, тэгээ бүтэн өгүүлбэрээр ярьдаг, өөрийнхөө төрсөн нутгийн газар орныг мэддэг, ах дүүгээ мэддэг, төрөл төрөстэй мэддэг болгочих юм бол тэгэл одоо гайхамшигтай шүү дээ. Өнөөдөр одоо өөр хүмүүс хүүхдээс бүрүүд орж байгааг асуух нь мэдхгүй, хинтийн хүүхдээс шоон мэйг асуух нь мэдхгүй, тийм явдал их байна. Ятгатаа нэг шүлгийг нь мэдхгүй. Шэжээр уншихад уншихад би одоо энэ талуу хүүхдүүдээс асуудаг шүү дээ. За насаг дуржийн миний нутгийн шүлгийг бүгдийг нь мэддэг хүн гараар орох гэл. За унш. Бүтэн уншдаг хүн байна, алтан хөшөөс босох юм гэдэг. Одоо гарддаггүй юм даа. Гэхдээ энэ бол яам дээр бүрүүд орж байгаа над нэг юм загчин. За Нямаа чи боловсруулын хүн байна. Бүх Монголын ерөнхий улсын сургуулийн хүүхдүүдээр Чингис шүлэг тусгаар тогтнол хоёрыг сэжлүүлэх ажлыг зохион байгуулаарай гэж хэлээд над 25 найрагч гэдэг номоо дурсахтаа үндэсний яруу найргийн үнэн чуу болсон буй Нямаад гэж бичиж өгсөн байхгүй. Би тэгээ яам дээр тэр одоо дэлхийн яруу найргийн өдөр 3 сарын 21-нд тийм ажил хийгээ яам дээр явахад манай яамныхан бол хүлээж авдгүй тэр шүлэг сэжлэх ямар юутэй энэ гэдээ одоо хүлээж авахгүй хэд хэд болсон доо. Тэр нэгдсүнчний байгууллагын одоо биеийг хилээд яг нэгдсүнчний байгууллагын Монгол дахь төлөөлөгч дэлхийн яруу найрын өдөр тэмдэглэдэг өдрийг мэдэхгүй л байсан цаг байга шүү дээ. Бид ер нь юу хийж сууд юм бэ? Юу бодож сууд юм бэ? Юуны төлөө сууд юм бэ гэж одоо Монголын бүх Монголын төр захиргаанд ажиллаж байгаа, багшилж байгаа бүх хүмүүс бодох цаг болсон. Энэ хэцүү 21-р зууны 20-30-аад онд бид нэр ийм байдлаар салан задгай замбраагүй байх юм бол одоо бидний ямар ертөнц хүлээж байгаа гэж бодохчтой л байхгүй. За, Батар сарын зочноос асуумаар байна л да. За, ер нь бол миний хувьд за өнөөдрийн нэвтрүүлэгт бол би Батар сарынтайгээ тавчгаан ярилцаад дараа нь тусдаа одоо нэвтрүүлэгт дугаарт одоо яг зочин болж бас оролцооч ээ гэж яг энэ үзэгчдийнхээ өмнө хүсэл тавьж байгаа. За, ягаад гэвэл Батар сарын манай бас яг ном уншдаг залуучууд их сайн мэднэ. Одоо номын ертөнцид бол одоо өөрийнхөө маш том үйлсийг бүтээж аваа. За, би бол хамгийн анх энэ номын жорын одоо эхнийх нь цувралаас ингээд өөрийн гар үсгтээ худалдаж аваад уншижээсэн. Тэгээд дотор нь болоод бидний дунд одоо хэдийн одоо бас бурхны орондоо оцсон маш одоо алдартай баастгай гар маугаа Даврын Батар гээд энэ мундаг хүмүүсийн үг яриа тий энэ номнуудтай үгийг нь авч үлдсэн байдаг. Тэгэхээр энэ цуврал номын жор гэдэг нь гайхалтай цувралыг одоо энэ монголчууд өстө оюун санаанд тий дархлаа энэ зүйлийг бий болох тус болох ийм үйлсийг эхлүүлсэн юуны өмнөс Батар сарын зочинтой талархлаа илэрхийлмээр байна. Тэгэл ер нь бол ер нь барилгын инженер мэрэгчлээ хүн одоо яагаад номонд ийм их дуртай болвоо? Тэгээд энэ бас номын жор цувралыг ер нь анх одоо хийх болсон тэр одоо санал санаачлахын талаар асуумаар байна. За, баярлалаа. Та хоёр яриаг сонсоод сүртэй бүр ингэ тунд нь орсон бүр ингэ. Хорвоо ертөнцөөр сайн айлж байгаа гэрлээ. Би бол номонд орсон шалтгаан бол ерөөсөө миний аав ээж хоёрын үлгэрд өрөөлөөс ихтэй. Хөдөөний малчин айлын хөөхэд 7 цагийн өглөрийн цагийг хүлээдэг. Тэр үед бас унших ном ховор байсан.
үлгэр ертөнцгээ сонин ах нар маань захиалж авчирч өгдөг, аав ээж ах нар уншиж өгдөг. Тэгээд уншсаар байгаа бүр ингээд бүх үлгэрийг ингээд бүтэн чийдэлсэн. Тэгээд сургууль орохоос сонин өрний уншиж чадварсан хөлтэйсэн. Тэгээд айл сахалт юм орж ирэхээр сонингоо ингээд уншиж өгж байгаа юм шиг буруу харуулчаад үлгэрийг уншиж өгдөг. Тэжээр ингээд уншиж өгдөг юм хөлтэйсэн. Тэгээд жоохон том болоод ирсэн 2 3 дугаар ингээд гарахад аав ээж хоёр өдөрний малчин айл чинь нөгөө нэг ажилла давтаж хийдэг. Тэгээ өөр нэг ажил босохгүй шв. Тэгээ орой хоёулаа орондоо ороод хоёр тишээгээ хараад дингээ барайл номоо уншаад хэвтээд өгдөг. Тэгээд өглөө нь усаа би уншия гэхээр миний хүн уншаад хэрэггүй гэдэг. Тэгээ хэнд нэг юм нууц юм байна. Ягаад надад уншаалахгүй юм гээд. Тэгээ хонд явахдаа нөгөө уншчихсан номыг нь өөртөө хийгээд. Нэг осондоо хэлээр хэлэхгүйгээр даваад явж байгаа шв. Тэгээд уншаад ойлгохгүй тэр чинь ямар ном байсан гэхээр дуулыг тамир байсан. Аад ойлгохгүй. Тэр чинь нэг том урам юм чинь. Тэгээд дараа нь зүрхний хилэн тэр байдлаар уншсан. Одоо хэдвэр ангитай? 3 4 ангитай. Тэгээд 6 7 дугаар ингээд орохдоо нэг зах цухаас нь ойлгож эхэлж байгаа юм. Тэгжэл ер нь номын амч хэмтэнд орсон. Тэгээд яг уу номын жор, номын тухайд бол батарчгойтай, алсаахтай ингээд уулзаа ярихаар энэ залуучууд ер нь үг сонсохгүй байна. Энэ залуучууд юу сонсохгүй байсан юм байна. Ахмадуудаа хөндлөх байсан байна. Тэгээ толгорын ямуугаа тэгжээсэн залуучууд ер нь 3 согоог байна тий. Ахмадаа хөндлөлтгөө, ном уншдгөө, хүнийг харилж мэддгөө. Тэгээ залуучуудаа уулзахаар ээ тийм тэнгэрийн тийм одоо тийм мундаг хүмүүстэй бид нар чи яаж уулзах юм? Тэр хүмүүс чи бидэртээ ер нь тааж уулзах юм уу ханаа юм ярьдаг. Тэгэхээр а энэ одоо залуу үе ахмад настуудын хооронд нэг юм гүр хэрэгтэй юм байна. Тэр нь уулзах хэрэгтэй юм байна гэд. Тэгээ 2014 оны 5 сар 11-нд хамгийн анх батарч хайгаа ураад уулзалтаа эхэлсэн. Тэгээ одоо нийтдээ нэг 20 уулзалт, за том уулзалтууд их юм бол 700 үнэтэй ивент энэ хийсэн байна тэ. Тэгээ яг уу Нямаа ахтай би 2015 он танилцсан. Манай сугараа гээд бас нэз байдгийг номыг өөр надраадраар нь уншсан нэг нөхөр байдаг. Айхтар уншдаг. Тэгээд Нямаа гэх юм амьд од тохиролцсон алтаар хамгийн ном байдаг аа. Энэ ном нэр ийм юм хүмүүсийн ярьслаг байдаг аа. Тэг ер нь чи номын жор ер нь энэ номын дарааг үргэлж юм шиг байна. Чи Нямаах та заавал уулзаарай гэд. Тэгээд утсын болоод ахтай анх танилцчихсэн. Тэгээд ахаасаа бас уран мөгөө авчихсан. Тэгээд одоо ингээи 3 цоврол ном гарсан байна. Тэгээд одоо бас надад итгэл үлээл гэж энэ одоо үн цэнтэй ярьслахудаа өөрийнхөө энэ бүтээсэн зүйлсээ надад ингэж одоо номын цувралаар гаргах юм боломж олгосонд бас энэ дарамт Нямаах та их баярлаа гэж лээ тий. Товчхондоо тийм. Тэгээ яривал их юм ярих гэдэг юм тий. Аав чинь аль аймаг сонхолоо? Манай аав ээж манай аав Дорнтын бүрээд ээж Дорнтын бүрээд аав Ховд аймгийн болгон сумын торгууд. Одоо хаана нэг? Одоо хоёулаа Дархуул аймгийн Шарингол сумд малаа малтаад. Тэгээл ер нь малчин тэгээл одоо байнга ном захидаг. Юу захих вэ? Ном захина. Уншхаар тэгээл уншаа суучтай очихад уншаа суучтай нэг тийм. Тэгээ яг уу дашрам дуулгахад манай найзууд юм уу хүмүүс асуудгийн ингээ номоо яаж хүүхдээ яаж ном дуртай болгох вэ гэдэг. Хайрнтай. Тэгээ өөрөөсөө утас шаагаад байгаа юм чи хүүхд нь утас шаагаа шүү дээ. Тэгэхээр өгнө өөрөөсөө үлгэрлэмээр байгаа. Үлгэрлэх хэрэгтэй. Үлгэрлвэл тэгээд над чиг тэгээд хутлаа мөн тэгээд уушаа шүү дээ. Тэгэхээр аав ээжүүдээ үлгэрлээ тэгээд хүүхдээ ном дуртай байгаа бол их сайн байгаа юм шүү дээ. За. Одоо дэлхий дахин ер нь номыг тойрч амьддаг болчих. Номын хуудаснаас эрдэм сурч амьдрах ухаан олж амьддаг болчих. Тэгэхээр дэлхийд бол ийм одоо практик байна. Тухайн үндэстэн жилд хэдэн ном уншсан байдгийг тооцдог. Одоо тэр дэлхийн номын өдрөөр биш тийм тооцоо гаргадаг. Жишээлбэл жил болгон еврейнд төрүүлдэг. Еврей нэг хүнд 68 ном ногддог. Хамгийн их уншдаг. Хамгийн олон уншдаг. Тэр 60 байхгүй мэдээ орсон цагаас ном ярьдаг үндэстэн шүү дээ еврейнд. Тэгэхээр бол одоо монголчууд нэг ном тойрч гэрмэр байна. Одоо бид манай их засаг сургуулийн түүх нийгмийн ухааны багш нар гээд нэг 10-аад багш байдیں۔ Би дүүнэртэйгээ ярьж байгаа хэдүүлээрээс Монголын ард түмнийг соён гэрүүлэх хөтөлбөр болсуулъя гээд болсуулаад баг дуусч байна 2022 оноос. Хэрэгжүүлэхээр одоо төр засагт өргөн байна. Тэнд бол юу хөтэй зэрэг Чингис хааны мач 860 жилийн 2 он тохиож байгаа. Чингис хаан гоч одоо өөрөө
гэрсэн ахуй хүн байсан. Эрдэм соёлыг дээдлэд хүн байсан. Саруул ухаанаас илүү сайн нөхөр байдаггүй. Монгол хэлнгээс илүү муутай сан байдаггүй гэж л дайлдсан хүн. Бид нэр Чингис хааны одоо эрдэм боловсруулалтын тухай хэлсэн бүх үгийг түүгээд суглуулаа, тэрний хүүхдүүд сурчлаа. Юурээс одоо нэг одоо манайч нь бол 30 жилд хамгийн их өгсөн юм номын соёл байна. Шинээр сайхан номууд хэвлэгдэж байна уу? Гадаадын сайхан номууд одоо август өсөн үлээс гарчлаа. Тийм ээ? Тэгэхээр үлээс гарна гэдэг бол бас азтар том үлээсийг уншин шүү дээ. Тэгэхээр тэр мундаг номыг манай чинь баяр орчуулаа гаргачлаа. Өчнөө олон сайхан номуудыг манай байсан тактаа фабрикшн гаргачлаа. Хүүхдийн одоо 108 бүтэг манай даши оюунчин намын чимс хоёр гаргачаад одоо ямар юм гэж соён бүтэ эрхийг өгсөн байгаа. Ер нь унших нь Монголд байна. Одоо тэрнийг яаж уншуулах вэ? Яаж унших дуртай? Бидний асуудал байгаа. Тэгэхээр хамгийн гол нь хүүхдийг нэг 10 сайн ном уншуулж. За. Хүүхд аав ээж нь одоо тэгээ нэг амтанд нь орсон хүүхд ном уншахгүй гэдэг ийм шуумаар одоо явна л да. Албадад хэрэггүй. Сайхан ном дүүрэн байна. Монголоор дүүрэн байна, дэлгүүрээр дүүрэн байна. Ном уншиж байгаа залуучууд их олон байна. Тэгээ нэг номон дагуулж байгаа хүмүүс асах байна тий. Одоо нөлөөлөгч гэж би бас хардаг шүү дээ. Энийг гадарсан. Юу ч одоо тий. Энэ сайхан номуудаа бүгдээрээ уншаад тэгээд тэр хөтөлбөрт оруулж байгаа номоор гэр хүмүүс. Бүх Монголын ард түмний жилд уншсан номыг ерөнхийлөгчөөс эхлээд Нямаа хүртэл бүхэн уншсан номыг тоо гаргаж дэлхийд цацдаг болох хэрэгтэй. За баярлалаа. Одоо нэвтрүүлгээ бас 60 цаг маань боллоо. Тэгээ та бас нийт үзэгчд маань хүүхд залуучуудад, эцэгчүүдэд хандаад тий бас номын талаар сайхан уриалга үг хэлээд 60-аас тасарч гэж уриалмаа. За монголчуудаа өөрөө сонгоод нэг 500 ном уншсан хүнд ухаантай ном өөрийн чинь гар дээр өөрөө шилжүүлэх юм шиг үлгэжлээ та. 500 номыг чи өөрөө сонгоод уншичих. Тэмдэглэл хөтөл тэгэхэд ном бүхэн чинь шам руу урдууч хүрээдэл энийг унш, энийг унш гэдэг нь шүү. За хүүхдүүд бол за ядаж нэг 100 ном унш. 100 ном уншихад сайхан номууд өмнө нь дэлгэднэ л гэж хэлээ. Тэгээд одоо манай Монголын ард түмний уншдаг чадан бас аяа ном гэж 3 удаа давтсан юм мөргөл байдаг аахгүй. Тэр номор мөргөйдөө ард түмдээ. За баярлалаа. Сотрин төгсгөлөө. Бас ихэнтэн ч байдгийг төгсгөлөө. За базар сурын эрхлэгчээс би одоо эрхлэгч гэж бодоод байна шүү дээ тий. За баярлалаа. Тэгээд танаа нэвтрүүлгийн хамт олонд танд энэ дүрсээ шуурж байгаа залууд их баярлалаа. Тэгээд Номтой өрөөнөөс нь их олон сайхан сайн гэрлийн үйл хэрэг үргэлжилж хүмүүс төрөх бол тухай гэж ерөөё. Баярлаа. За үзэгчтэй баярлаа. Өнөөдрийн нэвтрүүлэгт маань Монгол улсын соёлын гавь цэцгэлтэн яруу найрагч багш Л.Нямаа мөн номын жар цувралуудын санаачлагч Ножа паблишингийн үүсгэн боловсрол захирал Бачаалоны базар сурнаар урилгаар ирж оролцлоо. Тэгээд үнэхээр одоо энэ гайхалтай номын жор гэдэг энэ гурван цуврал номонд бол бидний одоо оюун санааны тусгаар тогтнолын маань одоо маш том багнууд болсон гайхалтай зохиолч яруу найрагч бидний дунд одоо домог мэт үеийн үед одоо бидний оюуны дархлааг одоо бүтээн байгуулцж ирсэн тэр хүмүүсийн гайхалтай ярилцлагууд орсон байгаа. Тэгээд энэ бүхнийг хийж, бүтээж, тэмдэглэж, ярьсахыг хүргэсэн энэ хоёр эрхэм гишүүн үнтэй уулзсад үнэхээр одоо миний хувьд бол ац чаргалтай сайхан цаг мөчүүд бас байлаа гэж бодож байна. Тэгээд хамгийн гол нь өнөөдрийн дугаартаа бол Нямаа зохиолчийнхаа бүтээлийн талаар л үнэхээр ярьж амтсан гээ. Тэгээд дараа дараагийнхаа нэвтрүүлгүүдэд таны одоо яруу найргуудын талаар бас өөрөлтөн дараагийн уран бүтээлүүдийн талаар бас ирж оролцороо гэдэг урилгыг бас үзэгчтэйхэн өмнө гартуулж байна. Мөн одоо базар сурам эрхлэгчтэй энэ дараа дараагийн бүтээлүүд дараа дараагийн одоо их нийгэмд хийдэг те соёон гэгэрүүлэх ажил үүсэхээ талаар бас хийж байгаа ажлууд талаар ирж оролцороо гэж ингэж урилгаас гартуулж байна. За хамт тайсан та бүхэндээ баярлалаа. Бүгднийх нь ажил үс сайн сайхан бүхнийг хүсье. Амьдралтан сайн сайхан бүхнийг хүсье. Баяртай үзэгчтэй. Баярлалаа.